өнөөдөр бол 한국에서 꼭 해봐야 할 것. 포장마차 해. 포장마차. А пужамажа монголоор 모르는지 뭐라고 설명해? Зүгээр л 포장마차 гэхгүй. 포장마차 гэдэг үг байгалах. Солонгосын 포장마차. Тийм. Аа, тэгээ 종로가 있네. 야장. 종로 3가 хамгийн Аа, 종로 3자 хамгийн нэртэй байхгүй. 종로 3가 해. 종로 3가 заавал явж үзээрэй. Аймар. Аа, хоёулангийн vlog миний тэр vlog дээр бас гарсан шүү дээ. Хоёулаа зүг. Тийм. Тэр ёстой яаж гоо. Хоолны газар. Орой гоё шөнөжингөө хийн гоё гадуур аймар гоё тэ сэрүүхэн байж штэ тэ. Тэгтээ зүгээр ингээл мэгчүүтэй юм уу суужуутай ингээл захиалал. Ер нь бол аймар амттай биш. Гэхдээ яг байдаг л юмнууд л та. Гэхдээ нэг тийм харин тийм байдаг л юмнууд да. Одоо ингээд тэр орчин үүсгэж байгаа тийм. Яг тэр солонгосын л vibe байхгүй юу? Тийм. Та нар драм дээр ингээл нэг тийм газрууд байдсан штэ. Байдсан штэ. Би ч гэсэн ингээд сууж хоол идэж ингэж үзэх юмсан. Яг тийм бодож байвал яваарай. Яваарай.